Үсэг бичиг бүр хөндлөн хөвтөө цэглэлээр бичигдэг, уншигддаг юм шүү дээ. Гайхамшигын 7. Басаа Монгол үсгийн бүхий л бичлэг журлаг нь бүгд өөрийн үндэснийхаа үсэг бичгийн өвөрмж юм тамгатай байдаг мөртөө түүнээ нэрс дуудлагч Монгол суудын нүүдэл соёлын мал малдлын амьдрал төмцөлтэй амин холбоотой байдаг. Жишээ нь үсгийн бичлэг журлагт толгой, сүүл, гижиг, өвөр, орхиж, зачдаг гэж байдаг. Үүнээс барамгай Басаа Монгол үсэг бүхэн өөр өөрийнхөө ядгарм тод зан ааштай байдаг. Энэ нь хүнээ зан чанартай адилхан янжиг байдаг. Бас ч маш гүн нарийн хөгжмөг чанартай байдаг нь нэн гайхамшиг. Жишээ нь Аадар вороны Аадар, наму яруухан яруухан. Аадар вороны Аадар гэж хэлэхгүй шүү дээ. Аадар гэж зүйлийг хэлэхгүй. Яруухан яруухан гэж хэлэхгүй шүү дээ. Яруухан гэсэн. Энэ дээр зан чанар байгаа. Мөнгө тэнгэрийн 7 бурхан одон мэд гэрэлтэй Басаа Монгол үсгийн гайхамшигын 7 суддын мөглөхөөр хижигсэн энийг сондрих ухаант мэрэгд та бүхэндээ ийхүү талиулаа. Гэгэндэн шүүн тунгамо та бүхэнд гүн талархлаа. Энэхүү үйл ажиллагад оролцдгийн миний албаж байгаа дээд сургуулийн дарийн бүгд найрамдах хэдэр дусын Өвөр Монголын ордоос хорноо Шилийн гол албан мэргэдийн дээд сургуулийн удирдлага захиралдаа талархж байгаагач та бүдгэрхээ өмнөөс хэлье. 2015 оны 6 сарын 6-ны өдөр Оросын холбооны бүгд найрамдах бараад улсын нийслэл Улаанууд хотноо. Та бүхэндээ баярлалаа. Эрдэмтэн багш нар лекцээ уншиж танилцуулсны дараагаар Бурят улсын ардын жүжигчин Орос улсын төрийн шагналт дуучин Айдууны цэнхэр хадаг барин хүрэлцэн ирсэн зочид гинштэд сонирхуулав. Мөн араас нь шагналын хур бууж урлаг соёлын тоглолтууд араараасаа тавигдсан. Bye.
Oldum peyet anyen Бидний явсан аялал 4 хоног үргэлжилсэн бөгөөд нутгийн зөв жолоо эргүүлэхийн өмнө байгаль нуураар орж мөн амьд бурхан гэгдэх итгэлт хамбад мөргөөд бутсан. Энэхүү эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгуулсан Янжинлахам ерөнхийлөгчтэй хамт олонд баярлаж талархснаа илэрхийлье.